нийслэлд өөрчлөлт оруулах тухай асуудлыг хилэлцэхээр төлөвлөж байна. Хэдийгээр намууд сонгуулийн саналыг хар машинаар тоолох асуудалд нэгдсэн байр суурьт хүрч чадахгүй байгаа ч саналын 50% гараар тоолоход намууд санал нэгдсэн гэж зарим гишүүд мэдээлж байна. Ардсан намын зүгээс сонгогчдын саналыг хар машинаар тоолно гэж байсан бол Монгол Ардын намын зүгээс сонгуулийн саналыг гар тооллогоор тоолно гэж маргалдаж байгаа юм аа. Гэхдээ автомат машинаар тоолоод давхар хяналтын тооллого хийж нийт саналын 50 хүртэлх хувийг гар тооллогоор тоолно гэж намууд тооцжээ. Автомат тооллого машин дээр бол хяналтын тооллого нэмэгдүүлэх гэсэн. Энийг бол манайх төвшөрч. Ерөнхийдөө бол 50 хүртэлх хувь хүртэл нь хяналтын тооллого хийе. Гэдэг дээр бол санал нэгтэй байгаа. А хэрвээ энийг төшөөрөө тэгээд босод юм дээр зөвшөлдсөд хуулиа гаргая гэвэл манай намын бүлгээс бол татгалзах зүйл байхгүй. Тэгвэл сонгуулийн хуульд заасан бас нэг маргаан дагуулж байгаа асуудал нь жагсаалтын гишүүдийг сонгохгүй байх асуудал яригдаж байгаа маа. Энэ асуудлаар ч намууд нэг байр сууринд хүрч жагсаалтыг бүсчилхээр болсон байна. Тий, ер нь бол хар машинд бол эргэлзэхгүй байгаа шүү дээ. Бид нар бол эргэлзэхгүй байгаа учраас хяналтын тооллого хийхийг бол зөвшөөрч байгаа. Жагсаалтын гишүүдийг юу яаж шийдвэрлэв? Бүсчилсэн байдлаар явуулъя гэдэг дээр тохирч байна. Тэгэхээр яаж вэ? А 5 бүс болгоод 28-аад 5 хуваа, нийслэл 8. А босод аймагуд 5 даваар хуваагаад тэгээ бүсчилсэн байдлаар явуулъя гэж. ТВ-с мэдээ Арын Туяа Арын Бол мэдээллээ. Оюу толгой компани Rio Tinto